За эхний мэдээ танилцуулъя. За энэ жил манай аймагаас улсын авраг малчин 7 төрсэн байгаа. За тэдний нэг бүрэн тогтсон сумын малчин, за аймгийн алдарт туяач Ванчин Базар юм а. За Ванчин Базар гоох малч удамтай бөгөөд аавн мөн улсын сайн малчин байсан байна. Улсын авраг малчин Ванчин Базар баг наснаасаа мал маллаж, мал аж ахуйн салбарт 30 гаруй жил ажиллажээ. Тэрээр мал маллах олон арга туршлагатайч малыг тогтоох маллах нь маш чухал гэж үздэг. Малчиддаач ингэж зөвлөдөг байна. Эднийг 2016 онд 2000 гаруй толгой мал тооллуулжээ. Эрдэнэт мал сүргээ өсгөн үржүүлж, ашиг шимийг нэмэгдүүлэн, малч ухаан, ажлынхаа арга туршлагаараа манлайлж, Монгол улсын авраг малчин хэмээх эрхэм алдрыг хүртсэн юм. За улсын авраг малчны шагнал, өргөө цагаан гэр, мөнгөн цом, ингрийн тэмдэг өргөмжлөлийг улсын хурлын гишүүн даваасрын, за аймгийн сэдэрэг гам болноор Ванчин Базар гоо отролж байгаа Тосон Цингэл сумын Аршаан гэдэг газар гардуул өгсөн юм а. Ванчин Базар гоо баг наснаасаа мал дээр өссөн ч 1971 онд Игчигээ эвлэлийн илгээлтээр мал дээр гарахад дагаж малчин болжээ. Мал маллахын хажуугаар малын эмч мэрэгжилч эзэмшжээ. За би анх 4-р ангид ангиасаа хөдөө сургуулиас гараад мал дээр 3 жил эртээ 3-4 жил эртээ мал маллаж хаад тэгээс сүүлд нь эргэж сургуульд манай их сургууль төгсч ирээд сургуульд оруулна гэсээр эргэж сургуульд ороод тэгээд би 84 онд хөдөөжихэн дээр сургуулийг төгссөн. Тэгээд тэрнээс хойш мал аж ахуйн үйлдвэрлэл дээр тасралтгүй ажиллаж ягаад мал эмнэлэг 1999 онд товчлогдоод тэрнээс хойш одоо ер нь бас мал аж ахуй дээр дагнж ажиллаж байна дээ. Одоо 30-аад 20 гаруй жил болж байна тэрнээс хойш тийм. Тэр энэ жил ер нь хичнээн толгой мал тооллоо. Энэ жил 2000 гаруй толгой мал тооллоо. Тэрнээс аду нэг 300 гаруй аду. Тий. Ихэнх нь одоо хонь юм аа да. Аа. Ер нь бол хүн болгонд одоо малчин хүн болгонд нэг мал маллахны арга гэж байдаг шүү тийм ээ. Таны хувьд? Аа ер нь арга байлгүй яах вэ? Тэгвэл одоо ер нь бол миний ганц бодол бол малыг эрүүл сайхан байлгах нэгдүгээр. Тэгээд ер нь малганаас илүү одоо хужир давс тэгэл бүхэл одоо эрдэс тэжээлээр дутаахгүй байнгын хужир давстай байдаг. Мал турхад тушаа тархад тархалхад ташуур гэж хужир яадаг шүү дээ. Тэгээ ер нь малчтаач гэсэн би ер нь бас малыг их тогтуухан сайхан маллах тал дээр нэлийн зөвлөдөг. Тий. Ер нь адуугч гэсэн их тогтуухан сайхан таавар маллах шүү дээ. Тэгэхгүй бол ер нь бас нэг адууг бас нэг уртлын мал гэдээ бас жаахан ширүүн хандах тал байдаг л дээ хүмүүс. Ер нь бол адуучин баг хоньноос эмжих шиг юм л шүү дээ. Би өөрөө бол ер нь баг адууга дагнаж адуучинтайг нэг хамтарч ер нь гадуун дээр голж ажилладаг юм. Улсын авраг малчин Ванчин Базар олон сайхан хурдан хүлэгтэй. Хурдан буйнууд нь аймаг сумынхаа наадамд олон удаа төрүүлж айрвчжээ. Тэрээр 2009 онд аймгийн алдар туяач болжээ. Түүний аав нь мөн аймгийн алдар туяач байсан байна. За тэрээр аавынхаа хийж авсан ажлыг үргэлжлүүлж, улсын цолонд хүр хэмсэн гэж бодож явсан хүсэл нь биесэнд баярлаж байгаагаа хэлж байсан. Ванчин Базар гоо игчдүү юусүлээ бөгөөд тав нь мал малдаг, удмаараа сайн малчид. Түүний ээж 84 настай Содном Пилгуа миний хүүд олон сайн чанар бий. Хүмүүс малд их хайртай гэдгийг онцолж байсан юм а. 56 настайгаасаа да миний хүү чинь 100 гүүгээ байрддаг юм аав энэ вэр ядруу яхад тэгэл адуундаа үрүүрээр над тусаг байхад адуундаа яваал адууга тууж ирэл гүүгээ байрэл тэгэл хэдэн дүүнэртэй чиг их хантай нэг чинь ч оо илгээлтэр гарсан бас мал мал жиж сургуульд явсан хүн юм. Бүрэн тогтсон мал сүргийнхээ тоогоор аймагтаа хоёрт ордог. За өнгөрсөн жил мал сүрэг нь 60 гаруй мянган толгоогоор өсчээ. За цаг агаар хүндэрсэн ч бүрэн тогтчуд малын хоргодол багтаа дахиад жилтэгээ золгож байна. За Сумаасаа төрсэн улсын авраг малчнаа насаараа мал дагаж, малын төлөө сэтгэл зүрхээ зориулж яваа. Мал маллах арга ухаанд сайн суралцсан сайн малчин гэдгийг сумын засаг дарга нь хэлж байна. Өвөг дээдс нь хүртэл одоо мал малж дизэгтэй өсөн малчин удамтай юм. Гэр бүл байгаа. Тэгэд Ванчин Базарх юм аа одоо ээжийн аа бас улсын авраг байсан тийм удамтай юм альчин байгаа. Энэ талаараа бас одоо мал мал гарах ухаанд нэлээд суралцсан юм одоо залуу уу дунд уу гэж ойлгож байгаа. Дээр нь одоо хоёул одоо малын эмчээр мэрэгсэн малын эрүүл мэнд анхаарах мөн одоо сүргийнхээ бүтцийг өсөх талдаарч бас анхаарч ажилладаг. Отор нүүдэл бэлчээрийг сэлгэж малаа одоо тарах хүчийг агуулах тал дээр нэлээд анхаарч чаддаг. Ийм одоо чадвартай бас манай тэргүүний малчид сайн малчид.
Гал бичин жилийн хөвсгөлчүүд хөдөө аж ахуйн салбарт амжилт бүтээлээр дүүрэн үдэж байна. Түүхэндээ анхудаа 5 сая гаруй толгой мал тоололж улсад 2 төрсөн. Мал сүрэг 6 төрөлтөд өссөн. Хөвсгөл аймгаас улсын авраг 10 төрсөн гээд олон амжилтыг нэрлэж байна. Мал аж ахуйн салбараас олох орлогыг нэмэгдүүлэх тал дээр онцгой анхаарах, мөн дээрээс нь малаа эрүүлжүүлэх асуудал дээр онцгой анхаарах, мал эмнэлгийн чанар үйлчлэгийг сайжруулах гэсэн ийм гол бодлого зорилгыг бол одоо гол бодлогоо барьж ажиллаж байгаа гэж хэлмээр байна. Тэгээ энэ жил одоо хөвсгөлчүүд маань 204 мянгат малчин шинээр төрж байна. Ингээд нийтдээ аймагт одоо 629 мянгат малчин одоо боллоо гэсэн үг. За Ванчин мазрын хувьд бол энэ цалыг одоо оройтсон уу гэхээс биш, ер нь аль эрт авах хэрэгтэй байсан хүн энийг. Манай аймгийн хамгийн их адуутай хүн оройн малаа хариулна. А ер нь малынхаа дэргэд яг малаа малаад явж байгаа малын эмч юм хүн шүү дээ. Дээд боловсролтой, ялангуяа мал эмчилгээний талаар бол одоо бас ханьвалтайгаа нэлээд бусад малчтай бас тусдсан болж явдаг ийм хүн. Тэг аргагүй энэ шагналыг авах хэрэгтэй хүнд очлоо гэж ингэж бодож байна. Улсын авраг малчин Ванчин Базаргаах 3 туслах малчин та. Тэрээр мал маллаж байгаа 30 гаруй жилийн хугацаанд 10 гаруй айлыг хаяанд авч дэмжин тэдний мал өсч 2,000 малчин болжээ. Манай аймгийн мал сүргийн тоо 5 сая төрч, 6 төрөлтөд өссөн амжилттар хаврын сартаа золгож байна. За энэ жилийн аймгийн хэмжээнд улсын авраг малчин 7 төрсэн байгаа. За тэдний нэг Алаг Эрдэнэ сумын улсын авраг малчин Батхотхоос бид дараа сурвалжлагыг бэлтгэсэн юм а. Алаг Эрдэнэ сумын 2 дугаар багийн нутаг үнэхтийн өвлжөнд өнтөө сайхан өвөл олжээ. Яг энэ бууцсан дээр 45 жилийн тэртээ улсын авраг малчин хэмээх эрхэм цолыг малчин бүүе хүртэж байсан түүхтэй. Тэгвэл алтан унжлагт хэмээх дахиад жилийн босгон дээр түүний хүү бат тогтох аавынхаа амжилтыг давтлаа. Улсын авраг малчин цол хүртэж өргөө цагаан гэр, мөнгөн цом, ингийн тэмдэг өргөмжлөл олгов. Танд буйнт мал сүргийнхээ хишгийг түмэн олондоо түгэж дүүрэн баяртай төвшин жаргалтай байхын ерөөл дэвшүүлээ. Монгол орнын үеийн 5 хошуу мал багширч малчин төмний манд магнай тэнгэр заяа тэгш үйлс өдрөг байх болтугай. Эрдэнэт сүргийнхэн малын тэнгэр тэтгэж эдэн таа бүгдийг төрийн сүл дивэг. Монгол улсын ерөнхий сайд жаргал толгын эрдэнэ хүнсөд айж хүй хөнгөн үлдвэр сайд төрийн хэрэгтэн 17 дугаар жилийн гал тахаа жилийн хаврын тэргүүн бар сарын шинэ нэгний тахаа өдр гэсэн ийм үргэмжлэлтэй гэхдээ за энэ засгийн газрын үргэмжлэлтэй байгаа. За. Энэ ч тул бэлчээрийг бол ерөөсө одоо үе чинь тэгээд хуваартай бэлчээ хэмж байхгүй болчоод байна. Ер нь айл амтэн ард тум маань өргөжиж малан жаривжлаа нутаг усна. Одоо айл болгон ер нь нутаг болгон лайлтай боллоо. Дээр үчнэр энэ гол гэхэд баг бийл байдаг байлаа. Тий, одоо бол ерөөсөө ингээл хамрын наан цанаа айлууд. Ийм болохоор бэлчээрийг аль болохоор эргэмтэй идэлнэ. За, өнөөдөр энэ лүү хоньяа бэлчээж байгаа бол энэ талын бэлчээрийг хавар мал төлөлхөөр ашиглана. Яг одоо нял төлтэй их малыг 2, 3, 4 хуваач нь хоньяа. 4 хуваа төлөлүүлнэ. Том хөрөө, дунд хөрөө, нялх гэдэг ингээ 3 хуваач нь. Ингээл 3 тийш нь бэлчээгээл хамгийн нялх төлтийг нь хамгийн түрүүнд гаргаж үлчээж хамгийн түрүү авч өгөөл. Тэгэл өв садланг бол би ерөөсө тэгэл ороо тавихаас нэг 2 цагийн өмнө өглөө 2 байнга өв сайж өгнө. Мөнгөн зам юм байна. Малчны хөлмөрийн тэн хагсыг гэргийн үрдэг гэлцдэг. Төвний ихнэр Эрдэнэ Ям 8 дугаар ангид өсөөд малчин болжээ. Төл малаа хайрлаж өөрийн үр хүүхэд шигээ сандгийн минь буян хишиг ирж байна гэж бэлгшээж байлаа. За малчны удмаа үргэлжлүүлэн том хүн сумын авраг малчны болзол хангасан. Гэхдээ л өвөг өсөө уламжилж ирсэн аавынхаа мал маллах Монгол ухаанд одоо ч суралцсаар байдгаа ярьлаа. 75 онд нэгдлийн гишүүн болоод тэгээл тэрүүнээс хойш одоо 40 жил мал малж байна. Хүний сэтгэл зүгээр сэтгэлээр ер нь сайхан малж явах юм бол одоо малтай явна. Тий, тэрнээс өнөөдөр малыг бол бас дорд үзэлтэй дорд одоо гэж харж байх юм бол одоо малчин хүний тий уг удам дамжих тийм юм бол ёс байхгүй. Аав маань одоо тиймэрхүү сургамжтай байдгийн. Монгол улс 60 сая малтаач малын түүхий эд хямд үйлдвэрлэл хөгжөөгөөс хөдөө аж ахуйн нөөцөө бүрэн ашиглаж чаддгүйг малчид ярьдаг. За тэгвэл малчны тэтгэврийн нас 5 жилээр урагшилж мах сүүний аяыг хэрэгжиж эхэлсэн гээд бодит боломжууд нээгдэж байгаа юм аа. За энэ удаагийн одоо улсын хөрөл засгийн газраас бол малчдынхаа амжиргааг одоо дэмжих
энэ чиглэлээр бол олон одоо үйл ажиллагаа одоо бодлого шийдвэрүүдийг бол гаргасан. Энэ бодлого шийдвэрийн үр дүн бол одоо өөрөөр бол гарах бах. За малчтынхаа одоо нийгмийн халамж чиглэлсэн. За малчтынхаа насыг одоо төлөвлөгч насыг 5 жилээр наашлуулсан. За малчтынхаа нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөн төлөх боломжийг олгосон гэдэг юм уу. За бусад олон одоо арга хэмжээнүүдийг бол одоо улсын хурлаас авч хэрэгжүүлж байгаа. Малын гаралтай түүхийн үнийг аль болох одоо тий дээшлүүлэх чиглэлээр авсан тодорхой арга хэмжээнүүд байна. За мөн одоо бас мах сууны аян гэж зарлж байгаа. За энэ бол бас малын хувьд ашиг шимийн одоо сайжруулах энэ нөхцөлийг бүрдүүлэхэд хамгийн чухал арга хэмжээ байгаа. Тийм учраас энэ олон чиглэлээр бол одоо засгийн газар цаашдаа бодлогын төвчөнд авч хэрэгжүүлэх олон арга хэмжээ байгаа. Тэгээд ингээд малчт маань бол үнэхээр энэ арга хэмжээ бодлогыг дэмжиж одоо цаашдаа бас идэвхтэй ингэж ажиллана гэсэн ийм байдалтай байна. Улсын авраг малчин Бат тогтох нийгмийн хариуцлагаа ухамсарлаж, нутаг орныхоо байгаль дэлхийг хамгаалах, ядуурлыг бууруулахад сум мор нутгийн удирдлагуудтайгаа хамтран ажиллаж ирсэн. Бэлчээр сайтайч малын амны усгүй хоёрч газарт өөрийн санаачлагаар худаг ухаж, ширгэх аюулд ороод байсан хит хитэн булгийн тархийг хамгаалж, бэлчээрээ зөв ашиглах арга туршлагаасаа залуу малчидтай хуваалцаж ирснийг нутгийнх нь иргэд үнэлж байлаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. За энэ жилийн улсын авраг тарайланч болон тарайланч хамт олон тарайлан сумаас тодорсон. За аврагуудын шагналыг улсын хурлын гишүүн Даваа Сүрэн болон аймгийн засаг дарга Ган Болноор гардуул өглөө. За мөн энэ үеэр алтан унгоны эзэн за мөн аймаг сумын авраг малчин сайлчин ногоочны шагналыг гардуул өгсөн юм а. За манай аймгийн хэмжээнд улсын авраг 10 төрсөн. Эдний хоёр нь тарайлан сумынх. За тарайлан сум мал сүргээ 5 төрөлтээр нь өсгөж 200 гаруй мянган толгой малтай олжээ. За 100 ихээс 86 төл авсан 23 мянгат малчинтай болсон. За энэ жил анх удаа алтан унгоны эзэн тодорсон гээд олон амжилтыг дурдж байна. За тарайланчид өнгөрсөн жил 11567 гаад үр тарай тарайлж 16200 гаруй тонн үр тарай хурааж авсан. 466 тонн төмс 350 тонн хүнсний ногоо хураа авсан байна. За энэ амжилтаараа улсын хошуу аварга тарайланч хамт олон мөн аварга тарайланч төвлөө. 11 центр урагт авсан ийм амжилтаараа 10-21 центр урагт авсан амжилтаараа улсын одоо тэргүүний тарайланч хошоо хамт олон болж байгаа маа. Тэргүүний тарайланч хамт олон дарцсан. За мөнгөний сав. Улсын аварга тарайланч Лавгжуугаа газар тарайлангийн салбарт 38 жил ажиллажээ. Тэрээр аймаг сумын аваргаар удаа дараа шалгарч байсан байна. Тэгээд соёлын хэдэн юу нэг ягаал хөвчлөөчлгээд ихэрхүүд компанид трактор компаниар ажиллаж байна. Ер нь бол энэ механик чууны одоо тарайланч чууны хамгийн одоо бахархуштай зүйлэр нь юу байдг бол? Одоо ард түмэд одоо хүнсний экологийн цэвэрүүтэх төлөвлөлт ярьж байгаа. А тэгээд цагаараа өндрөлттэй үед бол хэцүүлдэй ер нь тэ. Тэгэл бороо мөндөр орчихыг гэсэн тэгж тэрнээс л мөндрөөс л хайж авдаг. Цаг үеийн одоо үн дүнд онц үзэгдлээс айж авдаг та. Тарайлан сумын хувьд бас бүр аль эртдэр үеэс л ерөнхийдөө энэ газар тарайлан эрхэлсэн сум шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь бол та хойч үеийнхээ одоо энэ тарайланчдад ер нь яг ямар зөвлөгөө хамгийн түрүү өгдөг вэ? Техникийн бүр мөртөн байдал талтай л тэрийгэл сайн эзэмшчихвэл тэгэл амжилт гарах шин.
За харин улсын аврах тариаланч хамт олон Батцул компани газар тариалангийн үйлдвэрлэл эрхлээд 17-р жилтэйгээ золгож байна. Энэ хугацаанд тогтвор сууршилтаа үр дүнтэй ажилласан хамт олонний ажлын үр дүн гарлаа гэдгийг компанийн захирал Ламжуга хэлж байсан. За эдний сүүлийн 5 жилийн хугацаанд 7500 орчим тонн буудаа хураа авчээ. Энэ нь жил бүрээр авч үзвэл улс аймгийн дунджаас өндөр байгааг хэлж байгаа юм аа. Сүүлийн 5 жилийн хугацаанд манайх 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулсан. За өндөр хөтөн чадалтай тэргүүний одоо хой тамирчин хөвчлэн техникүүдийг одоо өөрөөх газар тариалангийн үйлдвэрт нэвтрүүлснээр гаргам урагц болон нэлийн тогтмолж байгаа. За манайх бол жилдээ бол ер нь захиалгатай нэг 300-аас нэг 700 орчим мэт тоонд урд үйлдвэрлж байгаа. За илүү гарсан одоо бидний өөрсдийн илүү гарсан хүнсний хуулаан бодог улсынхаа сан бүрэгт тариалалт дэмжигсэн босод урдлын үйлдвэрлэлд өгдөг. За 5 жилийн байдлаар тариал эрхлэлийг дэмжиж сандаад бүрийн бүгэ таварын зориултаа 1500 тонныг бус урлын үйлдвэрүүд 2000 тонн буудаа нийтээ 3500 тонн буудаа тушаасан байгаа юм. Ийм амжилттай. Тариаланчны хамгийн бахарх гол бахархдаг зүйлийг та нэг хүүгээр хэлээд яаж шилжих вэ? Тэгэхээр буянтай ус шижир тариа маань одоо тариатай бол дуу хуртай гэдэг. Тэр нь тайлсан одоо хамгийн буянтай ус тий. За бизнесингээс илүүтэй их буянтай ус юм уу гэж боддог юм байна тий. Тэгээ сайхан сэтгэлтэй байхт бол тариа ургадаг. Тэгээ зөвөр өх авахын төлөө байх юм бол тариа ургахгүй шүү дээ тий. Сэтгэлээ л одоо их басан газар та шингээд чадчих байвал тэгвэл танд хариуг нь барина. Тариа минь одоо ургана л гэсэн. Залтан онооны эзэн цогогийн худмаараа адуу маллаж байгаа. За тэрээр алтан онооны эзэн болсондоо баяртай байгаагаа хэлээд 5 хушуу мал дотроос адуул хамгийн их маллахаа шаарддаг гэдгийг хэлсэн юм аа. Тууш одоо урт төлийн мал одоо ер нь наашин цааш нь харсан ч өрдсөн ч хон ямаавал яах вэ тэгээд нэг дагаа явж хол байж байна. Адуул бол хаашаа ч алгуулна. Чон нохоо хитэн. Алгаам тэгээд янз бүрийн асуудал бол их эрсдэлтэй л дээ. Тий. Тий хамгийн одоо хэцүү нь бол адуул гэж бодож байна. Миний хувьд. Энэ манай энэ сум багийн засаг дарга энэ дарга нар л одоо миний хийсэн хөдөлмөрийн минь үнэлж одоо ингэж улсын одоо энэ юуны алт унагны эзэн тодорхойлогч алт унагны эзэн болсон болол гэж бодож байна да. Тий. Янгсан тий. За энэ үеэр аймаг сумын авраг малчин сайлчин мөн тариаланчдын шагналыг гардуулсан өгс юм а. За манай аймгийн хувьд энэ жилээс аймгийн авраг залуу малчин гэр бүлийг тодруулахар болсон. За тариалан сум төрийн ажил үйлчлэгээрээ олон үзүүлэлтээр шилдэг сумаар шалгарсныг аймгийн засаг дарга онцолсон. За бид үзэгч та бүхэндээ тариалан сумын улсын авраг тариаланч хамт олон болон улсын авраг тариаланч за мөн алтан унагны эзнийг шагнал гардуулах үйл ажиллагааг сар шинийн баяраар бүрэн ихээр нь хөрөх болно. Хүнсүтэй аж ахуй хөнгөөлөрийн сайтын санаажилгаар замалчтад туслах сайн санааны аян өрнөсөн байгаа. За энэний хүрээнд иргэд байгууллага олон улсын тусламжаар ирсэн тусламжийг зүдийн байдалтай байгаа сумдын малчтад хүргэж байна. За улсын хурлын гишүүн Даваа Сүрэн бүрэн тогтох сумын малчтад 10 тонн тийжэл хүнсний зүйлийг хүргэж өглөө. Бүрэн тогтох сумын зарим багт за тодорхойлбол Ирчим, Сангийн далаа, Ихүүл багуудад өвлжилт хүндрэлтэй байгаа. За цас хайлтал, малын хургадал гарах нөхцөл байдал үүсэт байгааг хэлж байгаа юм а. За үйлчлэлт хүндрэлтэй байгаа аймаг сумын малчтад туслах зорилгоор иргэд албан байгууллага, олон улсын байгууллагуудын хүрээнд тусламжийн аян өрнүүлсэн байна. Энэ аяны хүрээнд ирсэн тусламжийг бүрэн тогтох сумын малчтад хүргэж өглөө. За ингэхдээ 10 тонн тийжэл мөн малчин иргэдийн амжиргаанд дэм болгож хүнсний зүйл өгсөн юм а. Цаашдаа ч хэлэгсэн юм одоо ялангуяа иргэдийн албан байгууллагын юм санаачлахад бол үргэлжлэнэ. Мөн энэ хүрээнд бас 10 тонн тийжэл ирж байгаа. За цагаан уул цэцэрлэг 10 бүлэг сумдад бол 20-40 тонн өвс тэгээд өвс нь бол 100% буцалтгүй тусламжаар 10-20 тонн тийжэл тэр нь бол 50% өнгөлттэйгээр ингэж хөргөж өгн. Тэгээ би нөхцөл байдлаар танилцсны дараа бас буцаж очоод цаашдаа харах хэмжээнүүдийн талаар бас онцгой байдал хөдөө аж ахуйн яамтай ярилцсан. Өнөөдрийн энэ бас бидэнтэй явж байгаа томилтын хөрөнд бас хөдөө аж ахуйн яам онцгой байдлынхаа өөрсдөө оролцоод ингээд явж байгаа. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөөлдрийн яамны сайдын санаачлахаар өрнөөсөн малчтад туслах сайн санааны аянаар зарласан хандивыг олон улсын байгууллагуудын тусламж хүрээгүй сумдад хүргэж байгаагаараа онцлог хэлээ.
Бид нар ирсэн байгаа энэ Үсгэлийн аймгийн бүрэн дотх сон бол яг энэ тусам чамрагдаагүй ийм сон байгаа. Одооны байдлаар бол нэг 1000 гаруй өрхийн 384 мянга үлдчихэж байгаа юм байна. За нэг уулархай газраа 50-с дээш сантиметрийн зузаантай, тал газраа 20-с 30 сантиметрийн зузаантай. За нэлээд засан бүрхүүл тогтсон. За одооны байдлаар малын хорогдол нэлээд гарцсан. 2000 гаруй бог мал одоо мал хорогдсон гэсэн юм мэдээ орон нутгаас удирдлагууд нь өгч байна. Тэгэхээр ийм одоо яг цагийн өндөрлөлт нөхцөл байдалтай байгаа дээр нь ингэж тусламж хүргэж байгаа даас талгалтай байна. Цааш цаашдаа бол одоо манай аймаас энэ дараагийнхаа иний хүрээнд бол энэ бусад аймаг сомдын юм хөрөх байгаа. За эхний ээлжинд бол бид нар 9 аймгийн 26 сомонд одоо яг энэ тусламжийг одоо яг хөргөж өгөхөөр одоо яг миний нэг айдал манай яамны одоо газар хилцэн дарга нар төрийн нарын сайд нар одоо яг 9 аймгийн энэ 26 одоо энэ тусламж хүрээгүй энэ сомдуудтай одоо яг энэ тусламжийг хөргөж байна. За аймаг бүр малчтад туслах зорилгоор аян өрнүүлж өөрсдийнхөө чадах чинээгээрээ тусалж байна. За малчид өвс тэжээлийн хангалттай бэлтгэсэн ч энэ жилийн хувьд цаг агаараас шалтгаалаад малдаа өвс тэжээлийг өдөрт 2-3 удаа өгснөөс өвс тэжээл дутмаг болсныг хэлж байгаа юм аа. Үйлчлэлт бол жоохон үндлэн 11 сард их цаас орсон, нөгөө орж хайсан болохоор дээрээс нахин орсон болохоор доотлон нөгөө мөстөг наалдаа хөлдсөн болохоор мал ерэн бэлчээрсэхэд одоо өвлийн цагт бас бэрхэл байлаа. Гэхдээ одоо бас үе үе ерэн тэгэл ерэн жоохон орох гээд байна. Тэгээд юус тусаад ямар болоо хэлээ энэ бас цагаагаар өрнөлдөж жоохон тийм хаврын бэлтгэлд бол ерэн хүнд болж байна. Манайх бол чамгүй хөвс үлдсэн нэг 2 тонн хэрэгтэй ногоон тижээл тэгээ өшөө ногоон өвс мөс авсан байсан. Одоо тэгээд өвөл ч одоо өвлөг хөвтөнд өглөө өнөг өгдөг, орой нэг өгдөг, өдөр хоёр хоолдог болохоор малыг одоо тэр өвс тижээл бас л их дутмаг болдог. Тижээл их хөрс мотой байнгын тижээл авдаг. Тижээл маань ер нь их тийм юу бол байлаа. Дутагталтай байлаа. Тэгээ одоо энэ хүнсэд ажихаагаас энэ зохиогдсон малч туслах сайн аян зохиогдож энэ тижээл хүнсний болон юм өгж жагаад маш их баярлж байна. Ерөн одоо хүндрэлтэй байгаа зүйл одоо тэгэл өвс тижээлээс авахвал за тэгэл юм тарэ гэл байд бахалтай хүн болгон бол өөр өөр байгаа шүү дээ. Ерөн тэгэд хүүтний ирч болоо чангартсан бас энэ өвөлдө 11 сард айхтар хүүтэн байлээ. Бас хүүтвтрэл байгаад байна ерөө. Гэр мал дороосоо зухтраад ус ууж болохгүй нь усалчаар мал осгож байх гэдэг болохгүй нь. Иймэрхүү нагтай байна дээр. Улсын хурлын гишүүн Давасран аймгийнхаа бүрэн тогтох цагаавал цэцэрлэг ар бүлэг сумдад тусламжийн өвс тижээл хүргэж өгөх юм а. За газар дээр ночиж байгаа болохоор нөхцөл байдлаа танилцсан. Цаашид яах талаар эргээд тодорхой арга хэмжээ авах талаар ярилцсан гээ. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Монгол улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулах санал дүгнэлтийн ажлыг манай аймагт зохион байгуулж байна. За энэ санал асуулга хилцүүлгийг Монгол улсын ерөнхий сайдын захирамжаар байгуулсан ажлын хэсэг зохион байгуулж байна. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсгийг судлаж санал дүгнэлтийг хийх ажлыг өнөөдрөөс эхлээд манай аймагт зохион байгуулж байна. Энэхүү Монгол улсын үндсэн хуулийн талаар хэлэлцүүлэхт өнөөдөр төрийн үйлчлэгээний албаныхан болоод багш нар оролцсон бол маргааш хуулийн байгууллагууд болон иргэдийн дунд явагдах юм байна. Энэхүү ажлыг Монгол улсын ерөнхий сайдын захирамжаар байгуулсан ажлын хэсгээр өдөр тутмын зохион байгуулж байгаа юм байна. За энэ удаагийн хэлэлцүүлгийн онцлог нь бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлыг тодорхойлох зорилготой ажлын хэсэг Үсгэл аймагт ажиллаж байна. За энэ ажлын хэсэг нь Монголын ерөнхий сайдын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг байгаа. За засгийн газрын хэрэгжлэх газраас томилогдсон Мондо гэдэг хүнээр ахлуулсан ажлын хэсэг өнөөдөр Үсгэл аймагт 2 дахь удаагийнхаа хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. За тэгэхээр эхний хэлэлцүүлэг маань бол төрийн захиргааны албан агч нарын дунд явлаа. За одоо төрийн үйлчлэгээний албан агч нар явж байна. За эхний өдрийн хэлэлцүүлэгт ерөнхийдөө 200 гаруй хүн хамрагдаж байна. Манай улсын үндсэн хууль анх 1924 оны 11-р сарын 26-нд батлагдж байсан байна. Монгол улсын хүн ам, соёл, хэм маяг, эдийн засгийн бүтэц тогтолцооны хувьд эрс өөрчлөлтүүдийг хийх зорилтоор шалтгаалan 1940-1960 онуудад тус тус үндсэн хуулийг шинжлэн баталж байжээ. Өнөөгийн шинэ үндсэн хууль нь 1990 онд Монгол улсад улс төр нийгмийн өөрчлөлтүүд гарч 1992 оны 1-р сарын 13-нд ардийн хурлаар батлагдаж тухайн оны 2-р сарын 12-ноос эхлэн дагам мөрдөж байсан түүхтэй юм байна. Монгол улсын үндсэн хууль нь 6 бүлэг 70 зүйлтэй. Аймгийн Улаан Загалмаа хорооноос сумдын Улаан Загалмаа анхан шатны дарга нарт сургалт зохион байгууллаа.
За улаан залмаа анхан шатны дарга тухайн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга байдаг. За сургалтанд хамрагдсан дарганаар олон зүйлийг мэдсэн аж холбогдолтой сургалт болсныг хэлж байна. За Монголын улаан загалмаа нийгэмлэг 2017 онд чиглэлийнхээ дагуу олон зорилт тавьж үйл ажиллагаа зохион байгуулахаар төлөвлөсөн байна. За сум бүрийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга за улаан загалмаа анхан шатны хорооны тэргүүн байдаг. Тэд хүмүүнлэгийн ариун үйлсийг сум орон нутгаар хөгжүүлэх, хамтарч ажиллах, тусламж дэмжлэг авах, өгөх тал дээр улаан загалмаа нийгэмлэгийн гол хүч болон ажилддаг. Тиймээс 2017 оны ажлынхаа төлөвлөгөөнд тусгагдсны дагуу эхний ээлжинд сумын анхан шатны нэгжийн тэргүүнүүдэд сургалт зохион байгуулж байна. За өнөөдрийн улаан загалмаа хорон дээр явагдаж байгаа сургалт манаас цаг үеийн олсон энэ үйлчлэлт хүндэрсэн энэ үйлчлэлтийн бэлтгэл ажилд Мачадад бас сургамжтай сайхан тэгээд анхан шатныг хороогоо ер нь дэмжиж ажиллана гэсэн тийм бодлого чиглэлийг 2020 он болтол бол тийм бодлого барьж ажиллаж байгаа юм байна. Энийг бол бид хүү энэ сургалтаас ойлголоо. Тэгээ одоо сум орон нутгаар очиж анхан шатныхаа хороог ажлын төлөвлөгөөтэй болгож сайн дүрийн гүшүүдээ бас илсүүлэн дээр нь бас ерөнхийдөө бас бүх байгууллагуудаа бас хамтарч ажиллах юм байна. Бас төр хамтын ажиллагааг манай улаан загалмаа хороонд ер нь ийм өмнө нь бол нэг тийм төр хамтын ажиллагаа бол ховор байсан. А одоо бас авштай нэг гой сайхан бодлого бас дээрээс биднэрт дэмжиж ингэж хамтарч ажиллахад бас сайхан болгож байгаа юм байна. Тэгээ энэ үйл ажиллагааг бас доод доод шатандаа анхан шатны хороонд очиж бас сайн хэрэгжүүлж ажиллана гэж бодсууна. Өнөөдрийн сургалт бол бас их ач холбогдолтой. Энэрэнгүй үйлсийг эрэг олон нийтэд түгээх энэ сайхан ариун үйнээ ажлыг одоо түгээн дэлгэрүүлэх мөн анхан шатныхаа үүргэшүүдийг одоо чадварчлуулах боловсруучны бодлогыг одоо сайжруулах мөн олон олон одоо төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтарч ажиллах цаашдаахаа төлөвлөлтийг ярьсан юм жахаан онцлогтой сургалт болж байна. Ядангуяа одоо онцгой байдлын газартай одоо хамтарч ажиллаж эндээс онцгой байдлын албанаас давхар сургалт явуулж байгаа нь бас өмнөх сургалтуудаас бас их онцлогтой үрдүүтэй ийм сургалт болж байна. Улаан загалмаа чиглэлээр манай одоо зууд турхуулж байгаа сумдуудад манаас олон дахин одоо ард иргэдэд маань тусламж одоо хүнсний зүйл болон мөнгөний тусламжийг үзүүлж байгаад нь одоо нийт цагаан нуурчудаах өмнөөс бас өөрийнхөө зугаас баярлсан талархсанаа илэрхийлж байдаг. Тэгээд манай сум нь бас одоо улаан загалмаа татвар хураалтан дээр бол бас одоо сүүлийн үед бол их идэвхтэй оролцох тийм аян өрнөл ажилтж байгаа. Монголын улаан загалмаа нийгэмлэг, олон улсын улаан загалмаа, улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбооноос малчтад бэлэн мөнгөний тусламж үзүүлдэг. За энэ жилийн хувьд 379 өрхийг бэлэн мөнгөний тусламжинд хамруулжээ. За энэ мөнгө юунд зарцуулагдсан талаараа иргэд үнэлгээ хийдэг. За энэ тал дээр иргэд мэдээлэл муутай байдаг нь урд жилүүдээс ажиглагдсантай холбогдуулан энэ төрлийн сургалтыг ч орж байгаа юм байна. Тэгэхээр бэлэн мөнгөний тусламжинд хамрагдж байгаа энэ өрхүүд маань бол одоо шууд дансанд нь одоо хаан банктайгаа хамтарч гэрээгээр ажиллаж байгаа болохоор тэр хувь хүний дансанд нь шууд мөнгө нь орж ийн 245 мянган төгрөг. Энэ бол одоо ирэх 7 хоногийн 3 дахь өдөр гэхэд бол одоо орцсон байх ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа болохоор бид нэр одоо амралтын өдрөөрөө хүртэл энэ хүмүүстийг авчираад ингээд сургалт мэдээлэл орж байгаа. Хөвсгөл аймгийн хэмжээнд 379 өрхөд ирж байгаа мөнгө яг нийт дүнгээр бол одоо 80 сая төгрөг болчихж байна. Тэгэхээр тэр нэг хүнд очиж байгаа 245 мянган төгрөгийг тэр хүн одоо өвс тэжээлдээ зарцуулж гэнэ үү одоо тий хувь хүний эрхийн асуудал. А гэхдээ амьдралд нь ямар нэмэртэй ямар нөлөөтэй вэ сэтгэл зүйд нь ямар эрг үрдүн гарав гэдэг дээр бид нэр дараа нь үнэлгээ хийдэг. Тэгэхээр хүмүүс маань бас зарим нь мэдээлгүй мэдээл муутай байх янз бүрийн тохиолдол байна. Өмнөх онуудыг харахад тийм болохоор эхний ээлжинд дарга нарыг бэлтгэж чадваржуулж мэдээлэлээр хангах дараа нь сайн дурын идэвхтнийг бэлтгэх дараа нь тэгээд иргэдлүүгээ хандсан сургалт мэдээлэл орох ийм олон талын шатгалсан үе шаттай учраас бид нар өнөөдөр хурлынхаа дарга нарт энэ мэдээлэлээ өгч байна. Монголын улаан загалмаа нийгэмлэг төрдөө нэмэлт хүч болж ажилладаг үндэсний хүмүүнлэгийн байгууллага. За ингэхдээ зарим ажлыг гэрээгээр гүйцэтгэдэг байна. За иймээс анхан шатны тэргүүнүүддээ энэ талаар мэдээлэл өгч хийх ажлынхаа зорилго зорилтыг танилцууллаа.
Хамтаа үзэгчдэд баярлалаа мэдээ өргөлжилж байна. Тосон Цэнгэл сумын засаг даргын тамгын газар, за иргэдийн төлөөлөгчдийн хурал, за мөн сумын эмгтээчүүдийн зөвлөл хамтран төлчин эмгтээчүүдийн зөвлөгөөнийг анхудаа зохион байгууллаа. За энэ зөвлөгөөнд 5 багийн 125 эмгтээ, за мөн сумын удирдлагууд, за аймгийн улаан загалмай хороо, за аймгийн эрүүл мэндийн газрын эмч мэрэгжилтнүүд оролцсон юм а. За цаашид энэ зөвлөгөөнийг жил бүр зохион байгуулж байхаар боллоо. Тосон Цэнгэл сумын эмгтээчүүдийн зөвлөлөөс үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд малчин эмгтээчүүдийн зөвлөгөөнд зохион байгуулахар тусгаж энэ асуудлаа аймаг орон нутгийнхаа удирдлага тавьснаар зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа гэлээ. За энэ чуулганаар болохоор зэрэг малчин эмгтээчүүдийн тулгумцсан асуудал байна. Тэрээс яаж хэрхэн шийдвэрлэх вэ гэдгийг одоо хамтран ярилцсан санаа бодлоо чөлөөтэй илэрхийлэх ийм одоо чуулга уулзалт болж байна. Мөн эмгтээчүүдийнхээ зөвлөлийн одоо дүрмийг баталсан а цаашдаа одоо эмгтээчүүд сумын Тосон Цэнгэл сумын эмгтээчүүдийн тулгумцсан асуудлын тараал санал бодлоо чөлөөтэйс олцолцож одоо шийдвэрийг гаргаж ажиллахаар төлөвлөсөн байгаа. Тэд энэ зөвлөгөөнөөр эрүүл мэндийн болон зоонооны өвчнүүдийн талаар за мөн цаг үеийн асуудлаар мэдээлэл сонсч малчдад тулгумцж байгаа асуудлаа ярилцсан юм а. Энэ жил их хүүхдийн эрүүл мэндийг сайжруулах зорилгоор бид бүхэн бас сумын эрүүл мэндийн төвөдтэй хамтарч ажиллаж байгаа энэ хүрээндээ өнөөдөр энэ төрчин эмгтээчүүдэд эрүүл мэндийн үндэс нь гэсэн сэдвэр бол мэдээлэл хэлээ мөн бас шүд эхо дотор эмгтээчүүд гэсэн чиглэлүүдээр аймгийн нарийн мэрэгжлийн эмчнэрийн үйлслэгийг бол зохион байгуулахар бас төлөвлөлөө ажиллаж байна. За мөн бас энэ эмгтээчүүдтэй эрүүл мэндийнхаа чиглэлээр цаашдаа их хүүхдэд хэрхэн яаж анхаарч ажиллах юм бэ, асран сувилах юм бэ гэдэг чиглэлээр нь бас эрүүл мэндийн төвөөс мөн аймгийн эрүүл мэндийн газраас миний би бас мэдээлэл хийж хамтран ажиллалаа. Зэн зөвлөгөөнд аймгийн улаан загалмай хорооноос ирж оролцсон төлчин бүсгүйчүүдтэй сэтгэл санааны дэмжлэг үзүүлэх мөн хүмүүнлэгийн ажлын талаар мэдээлэл өгч малчтай туслахаар өгсөн иргэдийн хандивыг гар тулсан юм а. Энэ бүсгүйчүүдтэй бас хүмүүнлэгийн тусламж болон бусад хүмүүнлэгийг дэмжиж хандив болгож өгсөн одоо иргэдийнхээ илгэвч нэмнээ лаш үзэн зэнтрийг авчирж өгсөндөө таатай байна. Занхудаа зохион байгуулагдж байгаа гэдгээрээ энэ зөвлөгөө төлчин эмгтээчүүдэд бүх талын сэдвээр мэдээлэл авсан үр дүнтэй зөвлөгөө болсныг зөвлөгөөнд оролцсон төлөөлөгчд хэлж байна. Өнөөдөр ингээд эмгтээчүүдийн зөвлөгөөнд оролцоно ингээд явж байгаа даяртай байна. Өнөөдөр тэгэл ер нь юм л мэдж авла та мал яг уу эрүүл мэнд гэл ер нь мэдээлэл авла. Төлчин эмгтээчд оролцож байгаа да маш их баяртай байна. Одоо тэгээд энийг уламжил олгоод явах юм бол маш их сайхан санагдж байна гэж бодож байна. Энэ удаагийн чуулганд бол малчин эмгтээчүүд оролцож байгаараа маш их онцлог юм бол гэж бодож байна. За сумын зүгээс цаашаад энэ зөвлөгөөнийг жил бүр зохион байгуулж байхаар боллоо. За ингэхдээ өмнө нь оролцож байгаагүй малчин эмгтээчүүдэд бүрэн хамруулах, за тэднийхээ ажлыг дүгнэн бусдаа үлгэр дуурайлал болсон малчтаа шагнаж урамшуулах гээд олон ажлыг төлөвлөж байна. За бид анжилаас эхэлж энэ төлчин эмгтээчүүдэд ямарсан дуу хоолойгийн сонсоё, нийгэмд орсож байгаа итгэх хандлагыг өөрчлөе. Ялангуяа одоо хууль эрх зүйн мэдлэг. За энэ жил Өвсгөл аймгийн Тосон Цэнгэл сум мал сүргээр 313 мянган малтай аймагт одоо мал сүргийнхаа тоогоор 4-р байран дээр байна. Энэ сумын эдийн засгийн суурь үзүүлэлт маань өөрөө мал аж ахуй. Ингээ мал аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүн түүнийг яаж боловсруулах вэ? Эцсийн бүтээгдэхүүн яаж болох вэ? Малын гарал одоо үйлдвэр хөсөөг яаж сайжруулах вэ? Бэлчээрийн даац одоо хөрөлцөхгүй өнөөгийн нөхцөлд одоо бид ямар арга хэмжээ авах вэ? Шаардлагатай байна. Ийм учраас энэ малчдынхаа дуу хоолойг сонсъё тийм ээ. Эмгтээчүүдийн нийгэмд эслэхийн үүрэг оройлох хувийнх нь өөрийнх нь эмгтээчүүдийн шийдвэр гаргаж байгаа төвшөнд орон нутгийнхаа хөгжлийн бодлогот одоо эмгтээчүүдийн дуу хоолой ямар төвшөнд байна вэ? Эднийхээ дуу хоолойг сонсож бас асуудал шийдвэрлэхэд бас өөрийнхөө хөтөлбөрт бас оролцуулъя гэсэн ийм байр сууриас өнөөдрийн энэ чуулганыг зохион байгуулж байгаа. За хаваржилтыг эрхэн өнгөрүүлэх, өрхийн аж ахуйгаа эрхэн авч явах талаар одоо ингээд чуулж одоо өнөөдрийн арга хэмжээнд эрхэн хамрагдж байна. За энэ дээр манай аймгийн улаан загалмай маань нийгэмлэг одоо бас тусалж хамтарч оролцож байгаад одоо иргэд олон төмнийхөө өмнөөс баярлж талархсан нэдэл хэрэгжилж байна. За ямар ч ажлын дараа үр дүн хэр гарсан, алдаа оноо юу байсан гэд тэр бүхнээсээ суралцж дараагийн ажил үйлчлэгэндээ тусгадаг. Тосон Цэнгэл сумын хувьдч энэ тал дээр анхаарч ажиллана гэдгийг хэлж байсан юм а. Бид үзэгч та бүхэндээ тэгрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 738 8441 дугаарыг утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяр та.